40 онд шүүхэр цагаат тагдсан томоохон эргүүдээс дурдвал Сэлэн аймгийн цагдаагийн газрын эрүүгийн тасгийн дарга цагдаагийн хошууч үйлчилсэн сайхныг 2013 оны 5 дугаар сарын 21-нд баривчлан цагдан хорох 461-р ангид саатулсан. Түүнийг эрх мэдлийн урвуулан ашигласан авилах хээл хавхал авсан хэрэгт буруутган 3 зүйл ангиар эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж ирсэн. Тодруулбал 8 жилийн өмнө үйлчилсэн сайхан цагдаагийн албан агчтай маргалдаж зодсон гэх хэрэгт сэжигтнээр татагдан шалгуулж ичээ. Гэвч хуулийн байгууллага түүний буруугүй утгыг тогтоосон хөн хилэлцэх хугацаанд дууссан гэм буруугүй гэдэг нь нотлогдсон хэрэгт эрүүгийн хэргийн их үүсгэжээ. Харин хэргийг цагдаагийн хилц шалгаж байгаад түүний гэм буруугүй болохыг нь тогтоож 2014 оны 3 дугаар сарын 20-нд цагаатгажээ. Үүний дараа дижитал хамтлагийн ахлагч Баавар буюу Батбаярын хэрэг орж байна. Түүний хувьд 2013 оны 3 дугаар сард цагдан хорох 461-р ангид саатуулагдахдаа хорх ангийн өрөөнд гал гаргасан хэрэгт буруутгагдаад байсан. Тэрээр эрүүгийн хуулийн 153-2 буюу бусдын эд хөрөнгийг галдан шатаах замаар санаатаагаар устгасан гэх хэрэгээр доо тал нь 5 жилийн ял сонсож магтдаггүй байсан. Түүнд анхан шатны шүүхөөс 3 жил 5 сарын ял төлөвлөд байсан ч 2014 оны 10 дугаар сарын 22-нд цагаатгагджээ. Хүдэй аж ахуйн сургуулийн цахилаар ажиллаж байсан Бямба сургуулийн өмчлөлийн газарт хувийн хөрөнгөөр 2000-2012 он хүртэл хугацаанд баригдсан 3 давхар дутуу гүйцэтгэлтэй 334 сая 924 мянган төгрөгийн төсөв төртөгтэй байрлахыг өөрийн удирдлаганд ажиллаж байсан дэд захирал Амар Сайхнаар хуурамч тушаал гэрээ материал бүрдүүлж ерөнхий санхүүчийн анжимаар хууль бус гүйлгийн хэлгэн тус сургуулийн санхүүгээс мөнгөө Химон Construction нариун ар компаниудын дансаар болон өөрийн жолоочор ажиллаж байсан Болдбаатрийн цалингийн дансаар гаргуулсан нийт 808 сая төгрөгийг авч олон улсын хил судлалын төгсөн нэрээр 2012 оны 12 дугаар сард сургуулийн хөрөнгөнд үндэслэлгүй бүртгүүлжээ. Ийнхүү тус сургуульд онцгой хэмжээний буюу 808 сая төгрөгийн хохирол учруулсан сургуулийн хөрөнгийг завшсан гэмт хэрэг үүсгэн болох нь мөрдөн байцаалтар хангалттай нотлогдож тогтогцсон. Гэвч дүүргийн эрүүгийн хэргийн 2 дугаар шүүхээс 2014 оны 6 дугаар сарын 30-ны өдөр хянан хэрэглэсэд Бямба нарт холбогдох хэргийг гэмт хэргийн бүрэлдэхүүн гэж үзэж цагаатгсан шийдвэр гаргажээ.